JSI Монгол нь 13 салбар байгууллагатай. Монголд үйл ажиллагаа явуулаад 25 жил болж байна. Салбар бүрийн манлайлагч залуучуудыг нэгтгэсэн тус байгууллага нийгмийн эдийн засагт үр өгөөчтэй олон төслийг санаачлан хэрэгжүүлдэг. Улаанбаатар хотын захиргаатай өнгөрсөн жилүүдэд олон төсөл хөтөлбөр дээр хамтран ажиллажээ. Тухайлбал Найрсаг Улаанбаатар төслийг тэд хамтран хэрэгжүүлсэн байна. Уг ажлаа улам өргөжүүлэхээр ийхүү санамж бичигт гарын үсэг зурлаа. Тэр Улаанбаатар хот өнөөдөр JSI Монгол байгууллагатай санамж бичигт гарын үсэг зурж байна. Бүх талд бол энэ залуучуудын хүч оролцоо, нийгмийн нэвтрүүлэх, за энэ одоо хувийн аж ахуй нэгжүүдийн нийгмийн өмнө хүлээсэн үүрэг хариуцлага нь Улаанбаатар хотын өмнө тулгамдж байгаа болоод шаардлагатай энэ одоо үйл ажиллагаа руу хандуулж хамтдаа энэ төр хувийн хөвшил за мөн одоо нийгмийн оролцоотой энэ байгууллагуудтай яаж одоо зохион байгуулалт талаар бид нэр санамж бичиг зурж байгаа. Тус санамж бичигт JSI Монгол байгууллагатай бүхэл тал дээр хамтарч ажиллана. 2017 онд Монголд зохион байгуулагдах ASPAC буюу Аз Номхон далайн бүсийн чуулга уулзалтыг хамтран зохион байгуулах юм байна. Энэ жилийн чуулганаар нэг жилийн хугацаанд JSI-д нэгдсэн залуучууд ямар төслийг хэрэгжүүлж хэрхэн ажилласнаа дүгнэн ярилцлаа. Мөн ирэх жилийнхээ манлайлан удирдах хүмүүсийг сонгосон юм. Үүний зэрэгцээ шилдэг төсөл хэрэгжүүлсэн хамт олныг шагнаж урамшууллаа. Энэ жил бид нэг чуулганаараа нэг жилийн хугацаанд одоо энэ идэвхтэй залуу иргэдгээд байгаа тийм ээ жинсэд нэгдсэн хүмүүс маань бол ямар ажлуудыг хийв, ямар төслүүдийг хийв, нийгэмдээ ямар эерэг өөрчлөлтөө авчир гэдэг энэ ажлаа дүгнээд ирэх жилийнхэн одоо энэ жинси байгууллагыг одоо манлайлан удирдах одоо удирдах албаныхаа хүмүүсийг сонгох энэ одоо чуулганаа бол ингээд зохион байгуулж байна. За мөн одоо ирэх жилийн хувьд бол жинси байгууллагын хувьд их онцлогтой жил байгаа. Хөрөлөөл Монгол улсдаа АС JSI-ийн одоо АС Номхон далайн бүсийн хурлыг бол зохион байгуулна. Энэ бол одоо маш том арга хэмжээ байдаг. Ер нь бол жилд дунджаар 3-5 мянган одоо тийм идэвхтэй залуучууд одоо нэг орондоо ирж одоо энэ бүсийнхэн чуулганыг ирж бүсийнхээ асуудлыг бол хилэлцдэг байгаа. Тэгэхээр ирэх онд 2017 онд бол ASPAC юу АС Номхон далайн бүсийн чуулганыг одоо Монгол зохион байгуулах эрхийг бол авсан байгаа. Монгол улсын олон улсад нэн сурталчлах мөн JSI Монгол байгууллагын ирээдүйг шинээр тодорхойлох том ажлыг ирэх жилд хийнэ. ASPAC 2017 буюу Аз Номхон далайн бүсийн чуулга уулзалтыг Улаанбаатар хотноо зохион байгуулах юм. Энэ нь өнгөрсөн жилүүдэд JSI Монгол байгууллагын хамт олон хэрхэн үр бүтээлтэй ажиллаж чадсныг гэрчлэх хурал хэмээн тэд тодтоглоо.